За. Сайн байна уу? Аа. Миний мик байгаа сте. Данда одоо ингэ стрим хийх болгонд мик шилдэгтэй те. За. Юу бэ цаан залуусаа. За би чи би юу яа заа ёо. Аа. Яах ч нэ гэхлээр штэ. Дисплей капчер одоохондоо унтраагаад. Энэгээр стрим интер оруулах хэрэгтэйг мартсан байна. Стрим хийх гээд амар яарчлаа. За тэгээд ямар ч юуны түрүүнд энэ дууг тогсооч. За баярлалаа. За тэгэхээр юу яа цаан залуусаа. Стрим хадгалах өнөөдөр стрим хадгалах өнөөдөр хэдүүлэг энэ төлөвлөлгөө та. Ер нь бол 7 хоногийн нэгтгэл болгонд стрим явдаг. Тэгээд өнөөдрийн 2 цагийн стрим явхад бэлэн боллоо. Аа нэвтрүүлэх гэж байгаа юм шиг байна. За тэгээд дөнгөж цаа яг эл нахын ток шоу дуусгаад орж ирж байгаа энэ хувцс мутс ус яг түрүүнийхээ бах байдгаараа. Тэгээд өглөөсөө шууд ток шоуд орчоо. Тэгээд одоо ингээд өөрийнхөө нэг стрим хийх гэсэн ажинда шаасан. За тэгээд Facebook, YouTube дээр мульти стрим явьж байгаа болохоор аль аль руу нороод фоллоо дараад subscribe дараад лайк ан дараад. Тэгээ өнөөдөр хэдүүлээ гарчин дээрээс харсан thumbnail дээр харсанчлан хэдүүлээ secret neighbor гэдэг гоё тоглоом байдаг да. Тэрийгээ тоглоно. Тэгээд би яг одоо юу хийж байна гэхээр өөрөө Steam-ыг бол оруулж байна. Зя тэгээд гацхгүй гэж найдаа. Шуу шууд асааж байна. Тэгээ сайн нэг фейлцэн гэдэг тэр фейлцний талаар хинч бүү яар. Гоё шүү гинэ. За баярлалаа. Энэ бичлэгийг хадгалаараа гинэ. Хадгалнаа. Халио боро да халио бипо. Би яриад хурдан яриад байна. Стоп дээр CS:GO юм яваа юм уу? Гү тэр сайн тэрийг мартаа. Яг удаан мартаа. Хашка апсаа өнөдөр. Гэтэ таа чинь бол онлайн байлээ. Гацж байна. Халио. Гацхасгүй дээ. За 900 won лөө явуулсан ерхэн бол баярлаа бүр банкд явуулах юм даа надруу. Жохон гацаад байна. Цэцгэх байхгүй дэ what? Тоглоомоч оруулаг байхад. Тэгж бит ингейм өгч аагүй. Ингейм цаа ингейм өгч. Тэгвэл гацахгүй зойо. За тэгээд энэчнээс хаан байна. Secret neighbor. Эндэд. Тоглоно хэдүүлээ. За шэйр хийгээрэй аха шэйр хийгээрэй манайхаа шэйрлээд лайк ан дараад ирцээ мөртгүүлээд аль болох хөгжөлтөө байгаараа гинэ юу вэ хөөй ви нэр тэ 24/7 би хөгжөлтөө а за бодлоод тэ чи рафти цаах гинэ good question гэдэг бай хариулахгүй удахгүй орно гэдэг минийхтэр болох Follow, like дарсанд баярлаа. Аа, гацаад байна гинөө. What? За, одоо байж, одоо гацс магадгүй заяо. Яг тоглоом ачаалж байгаа болохоор. Би тоглоом эхлээд оруулцдаг гэж. Кимбэ гинөө. Би тоглоом орохгүй намын гоё нь. Гацхгүй байна уу? За ашгүй ашгүй. Гэтэ хамын гол нь энэ тоглоом орохгүй байхгүй юу? За ял нах бол нэбр асаач гэхдээ миний хамын гол нь орохгүй байна. Хашка тэр. Secret neighbor тань тоолох гэж орохгүй. За чи нөгөөдийнхэн хоол юусоо юуг нэгэг юм шиг. Бэно. Энэ миний neighbor орохгүй. Иргэлээ. Аа, ана чи ингээд хэсэг уншиж чагаад ордог юм байл шүү. Уншууллаа л ажиг байж яах уу? Одоо болж байна миний яриа. Болж. Аа, яа, явсаар л байна. Энэ иргэсээр л байна. Иргэл ийм байл. Иргэжлээг үү? Иргэжлээг. За. Иргэл ээ нөө. Иргэл. Яг ирэж гинөө. Яг нар зөв ирэж гинөө. Нар зөв чин яадаг лээ. Нар зөв ирэж гинөө, нар буруу ирэж гинөө. Буруу ирэж гинэ. Нар буруу? Тэгвэл наад чин тэгвэл наад компьют юу яж гинэ? Анастал хийж байгаа. Арай. За тэр үед комент уншчихъя.
хатрал болохоор өглөө хичээлтэй хүмүүс нь санаа зовдгоо унтаад өглөө үзрээ. Тэ хамгийн гол нь уншаал байдаг шүү. Уншаал байт юм лээ. Ихэн гарч юу? Арель, арель их уншиж байна. Гаргаа буцаад оруулт юм лээ. It's time to love. Гэмэ ми гэс гэнэ үү? Гэмэ ми гэс сонсож байгаа ч юм уу? Гацаалтай мэдээл хордож өөрөө өөрөх боллоо гинэ. За баярлалаа жаг. Хашка салера дараа. Вау. Чи капра пено. Кабе. А, ёо, орчлоо. Тийм ээ. Орчлоо. Орохгүйсэн орчлоо шттэ. Орч шттэ. Ёо, ингэж нэг орох гэж. Оо, яг зэрэг орлоо шттэ. What? It's going down. Эрт бичлэгийг хийж байлтай гинэ. Тэгэл чи эрт үтхгүй чи яа. Хэрэлдэх гээд байна чи надтай. Аа, барахгүй шүү чи. Хаач шат комментэнд хэрэлдэх ажихгүй та. За, дүрсэн дээр чи надад хийжээ. Бат зэргийн нэг камер нь чи жоохон юу. Гацал байна уу? Бат зэргийн чи нэмэлт ажиллаж байгаа юм уу дасаа зарим нь гаргаж чагаа юм да. За, за бит. Chrome-ийнхаа нэмэлт tab map үү гэж хаач. За, чи надад чи юу ажиллаад байдаг лээ. Окей. Тимээ гараа оруулаад. Окей. Кикикей. За, заанда одоо яг яг анзарч байгаа заяа та. Би яг одоо хараас очив. Talk show сая яв дууссач залуу. Тэж ахих стримийнхаа дараа болчихсон шүү дээ. За. Тэгтээ одоо стримээс гар гэсэн үг шүү. Бэж ич. PS Chrome ч надад одоо энэ байгаа. Окей. Discord. Discord-о гаргачих юм уу? OBS-ээ гаргачих юм уу? За одоо яаж вэ? Одоо гацчихна уу? За яаж вэ? Deadline явж байгаа. Ши одоо зүгээр ээ. Одоо зүгээр нөө. Одоо зүгээр ээ. Окей. Яг нь нөө wallpaper engine ажиллаж ирсэн байна. Оо, тэгэлгүй яат юм бэ? Одоо нөө гац таа. За nice. За let's go. Одоо сайдэрлэн. Уран таран 12 хүртэл тоглоно. Тэгээд 12 гээд би шууд унтрна. Биш ээ, би ч унтрахгүй л да стрим унтрна. Тэгээд яагаад тэгэл би 12-оос хичээлтэй. Хичээл орохоос өмнөх нэг хитгэн цаг унтдаг цагаараа би та нарт зөвлөд стрим хийж шээ. Би ингэ заяо. 2-р, 3-р, 4-р, 5-р хичээлтэй өглөө болгон сэрэн заяо. Тэгээ хагасанд ажилтай заяо. Тэгээ бүтэн санд нэг сэрэх боломж байгаа. Нэгтгэд нэг сэрэх боломж байгаа заяо. Тэгээ бүтэн санд нэг 10 хүртэл юм уу эсвэл унтчаад тэгээд нэгтгэд нь ингээ та нар зориулаад стрим хийж байгаа хөөх. Та нар тэгээд надад юу ч баярлаач гэж хэлдэг үү? Гэтэ би ягаад юм амир emotional байгаагаас мэддэггүй байна. Нэг л тэр нэг юм нэг юу нэ нэг л тийм нэг охин чамруул зүрхэл яваад байлаа. Хашка солио. Бая тэмхтээ дараач. Заган нэт шүү. Нөгөө нэрээрээ нөгөө пассвортаараа. Яаж ордог вэ энэ ч? Би бүр мартчихжээ. Аа, custom game гэдэг л ордог л. Alinks гэм үнөө. Аа, тий. Оо, тим нэртэй бүр тим царил өгвэн аа. Оо. За хэдүүл эхнийх дээр болохоор хүссэн хүссэн баатараараа тоглох заяа. Тэгээ 2-р 3-р таас эхлээд Ох 2000 won. No. Нэ, тэнэш нарч ирлээ. Ваа, баярлаа гэд орж ирсэн байна. Ирэх юм бол ирэх юм уу. Thank you. Хадгална хадгална. За баярлаа гэсэн баярлаа. Яа, бүр ингээд баярлаа гэд ингээд ирэх ирсэн би ингээд нэгт толгонд стрим фиксэд л тэрэл бүр гоё гэдэг, хэвгүй юу? За guys, яг одоо баярлаа 397 хүн үзэж байна. Гэтэл 297 лайктай байна. Энэ юу болоод байна? За guys, тэгээд та бүхэн сэтгэлээр нэмжээд баярлж байгаа талхсанаа илэрхийлж байгаа бол та бүхэн лайкан дарс шеэр хийх баярлаа. Баярлаа гэсэн. За бүгдэнд нь баярлсан үнхээр их баярлаа. Та гоё шүү.
тэр хөвсгөр нодраг гэв нү. Тийм сонсож байгаа юм шүү. Хөш энэ нь яагаад зулхан хүн байх ёстой үсттэй вэ? Энэ яагаад одоогийн байдлаар хоёр хүн байгаад байгаа бэ? Хасаа явуулчих төхөө марцчих. Нөгөө ягаал нөгөө 8899 хүмүүс бүтэ хэлээрээ. Йоо. Залуу инглиш дээ. Би нөө нэг Steam library дээр нэг тоглоом үүтэн шүү дээ. За. Би тэгээд secret нэг дээр санаанд нөгөө hide хийчихлээ гэдэг. Яаж гарч ирэв? Search хийсэн. Хөөс би нэр өнөөдөр stream хийхин оролцож байгаа юм байна. Хасаар гарч ирдэг. Анхайд яаж анаа hide хийдэм бол? Start дотроос хайжаад shot play дарж үзэх юм уу? А тэгж болох юм тий. Тэ. За тэгээ өнөөдрийн стримд манай Эйлнах, Касох, Патрах, Мафиаса дүү, Кобра Нэт оролцож байгаа. Гэтэ Кобра одоо байгаа мó байхгүй мэддэггүй байна. Кап эпизод сэтгэл зүрхэндээ стрим чин норсон байгаа шүү дээ яагаа хинэ. Эйлнах та надад чирчээч. Биш Кобраг. Оо, дэш явчихсан юм. За, сайн ларлаа. Энэ касох ягаад дефиниц юм? Аа, шүү юу гэж бич та. Аа. Файл юу та? Йоо, тийм биш. За, одоо ч юм баяр ороод ирсэн. Одоо ч юм. За, тэгээд одоо Кобра Патра хоёр слот төлцсөн байна. Окей, за тэгвэл нэрийн бол тэгвэл угаасаа өөр өөр дүртэй явах юм бол нэр нь харагддагаар л байх чи тэгэх нийлжинд. Тэгвэл 6 төлхөртэй а map-ын шууд random-оор а нэр нь өөр а тэгэд нэг K cards болвол on а after revive мөн бол on тэг 15 байлаа. Тэгээд код нь би мэдэхгүй шүү. Надруу chat-аар нэрийг олооч тэгвэл 88-ийс зүгээр шууд госгос хатаа хаа дүрс. Угаасаа энэ дундаа secret neighbor асаагаад ороод ирэх юм байхгүй л. 88-ийс. Үгүй орох гэж орон өөрхөн орох юм бол шууд гаргараа зү. За одоо ч юм байна гэдэг бол манай cast ах. Тэгээд тэг Alien гэдэг бол эн чи хим билээ манайхаа аа айл нах тий. За мов билээ. Мов нэг осоо. Мов нэг осоо гэж харин остро осоо мов нэг зам тий. Биш бүр бүр бүр. Бүр бүр. Secret. Party animals яасан бэ? Наа тоглоом чинь уулнал тоглоом яг гараагүй гэж тий. Аа тэрэн дээр манайхаа хальт дэлхийд бол ан хэлчихв. Болох уу тий. Болох юм аа. За яа тийч дээ. Цэвэр цаг нарны нарны байрчлал шинжтэй. Гадаа үүлэхэг байна. За зөв хэлээ. Гооч дээ. За. Йоо, над 10 секунд болж байгаад баярлаа. Тэгээд Party Animals бол тоглоом яг үнсэнгэр бол гараагүй байгаа шүү гэсэн. Тэгээд нэг демо хэлбэрээр гарсан байх үед намжиж нэг бичлэг хийж чадсан. Тэгээд яг үнсэнгэрээ гарч ирэнгүүд нь мэдээж бичлэгүүд нь ороод явж штэ гэсэн. За баярлаа. Тийч ястоо их баярлаа. Йоо. Зүгээртэй. За, за let's go. А let's go зүгээр миний ганц цэгэл асчдаг нас. За, манайхан бүгд дээр ороод ирсэн байна. За. Би юу ч мэдэхгүй байсан. Оо яа. Тэгээ. Тэг энэ мо яг гүрдэг үгүй. За. За, та хэдэс нийт ч нь бол яг 6 дүртэй хин ямар дүр нь яг авцсан байна. За, TJ энийг авцсан. Дотоо нь хин юм болоо. Энэ бэцэр энэ хашка намайг эмжэр унтсан гэдэх юм. Би унтсан тэг яах чи. Хэрэлт юм уу яах? Би унтсан юм байс. Ти эмжэр унтсан шти эмжэр орчлох гэсэн. Аа би энэ л болох юм байна да тий. За ready өгсөн шүү би. За. За let's go. Стрим эхлээд. Энэ чинь 15 микрофон хаадаг үү? Гэ 15 минут болоод эхний байж нэгтдэг. Яа юм. Фу энэ юм амар саунд орж ирдэ наа. Юу хин юугийн хин кобра ханда уцаа нөгөө 0 да. За 0 руу шидлээ шидлээ. Би чи менчиг мэдэрнэ. Гол орцсон уу? Аа. Миний уншсаар л та нарыг ч гэсэн уншчаа гэж найдаа. Тий, миний 20 өвдрэл байна. Минийх бүр ёроол дээр байна. Энэ тоглоом нэр өнөөдөр намайг их хүлээл гэж байна. Талдаа орчихно. Тий, талдаа орчихсон шүү. За, баг орлоо. Орлоо.
Орлооч гэж. Орчлоо. Шал алаа хөрөөд. Хөө энэ модераторд байна уу? Энэ чатан дээр явцгүй чатад орж ирэх юм. Бандах нь бандаад. Унтуулх нь унтуул. Оцоо. Хэдэг? Би нэг юм асуучих уу? Би нэг юм асуучих уу? Эл, ой. What the hell? Та нар ингээд миний стримиг үзээд байгаа юм шүү дээ. Яг яа. Pop, pop югаар. Аа, зүт. Үзээгүй шиг, үзвэр санагдчихлаа. Окей, та наа попо ч гэсэн унтарч дөө. Би чинь чат дээр чаарч. За, хэрэггүй юм уу? Тэгсэн чи чатанд тий чи яг талаа нэг гаргаж утгах юм шүү. Манай хаа. Сэтгэл унтлачих юм уу? За, бэ чара. За. Эйлнах. Яах юм уу? Эйлнах сонсох юм уу? Эйлнах. За, одоо эдгэр нам сонсох уу зөө. За, guys. Эйлнах намайг өдрөд нөө комент уншиж байгаа болохоор комментэн дээр намайг юу гэж neighbor гэж битгий лээ. Тэгээ би одоо эдгэр бүгдийн гүрэн зөө. Би нэг хэсэг карт олчлоо. Яа тий. Хаалга. Нэг хэсэг карт. Наад чинь нэг дугаартай хаалга онголгоо. Биш. Яг шин тоглож байгаагүй map юм уу? Мэдхгүй. Дахиад нэг хэсэг карт болчих. Хөөш миний юу ачаа? А энэ дүүш. За би юу хийдэ хаалга. Оо дахиад хоёр хэсэг карт болчих. Яаж ч удаа ань. Шич яа. Карт дахиад улаан болчихсон. Энэ яах вэ? Аа наатаха агадаг. Ком ком. Өрөө, where are you? Үүдэнд хийдэх гэх хэрэг болж байна. Аа энэ нэр ямар ч төлхөөр хэрэгтэй л гэдэг. Гай шинэ өрөөдөр за за. Чи нөгөө нэг анх төрөөд оронгот байшин руу орсон нэг өөдөөс чинь нэг хаалга байгаа штэ. Тэр хаалга руу хийдэж шүү заа ёо. Оо тийм үү? Дахиад энэ чинь шат анабел шин чи. Гайс. А? Энэ шат л түүдээ яваарэ. Чи хаана байна? Чи. Чи хоёр слоттай багчаа да. Нэг нэгэд авчихгүй да. Гэтэл. Оо би одоо карта яад нэг тэнэ хөвгөлтэй барьчих. За энэ хоёр гис нэг хаана уушулт юм болоо. Хоёр гис хаалган дээр л уушулна. Хөш яг нэг тэр наа нөгөө. Тэг тэг дэлгүүр одоо шүү. Түрэж байна. Ой. Оо нэг нэг хаалган дээр чслээ. Шууд хийчихэж байгаа юм уу? Аа, мофит нэрээ тайлбарлах амарч байсан шүү. За, ямар ч гэсэн нөгөө юу? Бид нар болохоор өөрсдөө нэг юм дүрм зөхиод олддог байхгүй. Тэр нь яадаг вэ гэхээр аа, нэг төлхөр хийхэд нэг нөхрийг барина гэж. Нэ миний хамарнаас цус гараад тахчих واخ юм. Аа? Хамарнаас цус гараад тахчих واخ ёо. Ээ хөөх. Стрим дээр хамарнаас цус гараад тахчих байхгүй. Догдлоод байна уу? Догдлоод байна. Маар жоо халуун байна л да. Халуун цаа. Аа, sorry. Мэдгүй шүү дээ. Зүгээр. Одоо мофис авчихсан. Яа, миний хамарнаас цус гараад байдаа боё юм аа. Нэр юм уу? Одоо надад харамж аваарай. Харин би одоо яамаар ч юм дээ гэж та. Яг стрим дээр цус гараад байхтай. Talk show дээр цус гараагүй нь яамаа юм да. Өөр юм өргөө гэж нэрэ. Өөрөөх стрим дээр яасан ч яах вэ? Аа, цусаа гаажуулаад тоглоод байдаг те. Наа. Би нэг хальт нэг завсарлаг авъя да. Тэгээ та нар манай үзэгчдийг үйд авахгүй байж гараа за. Бид нар яг нийлээ, бонд нийлээ. Одоо хэдүүлээ байгаа юм болоо. За би гэс. Нойд орчихоо тэрээ заяа гэс. Гэс хамраас их цас гараа. Охин дүш. Майныг нэ. Тийч ингээд нэг кетчуп их хэрэгэлдэг болохоор тэгээд ингээд хаагуурч хамаагүй гараад. Хахур бүх заа тэгэхээр арай бас муухай л. Эхлэн гэсэн бодож байгаа яг би бодож байна. За битээ. Эш төрөөд ах юм. Төлхөр олж ийнө гайс. Оо. За хүн даа. Одоо ямар төлхөр хийхээр байна? Сайн хаалга онгойлгосон байна уу? Ямар өнгө төлхөр их юм? Очоо харах юм.
За, цэнхэр 2 улаа, 1 алтан шаргал. 1 алтан шаргал. Шаргалт юм гэдэг. 2 улаа цэнхэр шар юм биш. За одоо цэнхэр шар биш ээ. Цэнхэр улаан 2 л байхад ийсэ. Одоо бүгд хамт авчих юм ерөөсөл. Юу хамт ямаргаар бариулчих яах юм. Тэгвэл хамгаалж. Бис ээ. Тустаа анерэ дэгж болно те. Би сая юу ятчих шүү. Нэгтэй алах юм хэрэггүй. Хоёр л хүрээсэн шүү. Хаана байна? Хаана байна? Хоёр дахраар бол нэг шалгаагүй. Та яаж ирнэ хаагаар байна? Hello. Hello. За энэ гурвын төлхөр хаана гэдэг юм бол? Биш ээ, биш ээ. Гарч тавчих та. Адуучин баяра. Нэг нэг гарч ирсэн тоо. Энэ чинь гурвын. Би гурвын нийлээ маа. Хоёр дахраар. Энэ алуурчинд барьсан бол энэ байна гэж хэлж болох уу? Алуурчин. Хөршиг. Хэлчихгүй юу? Оо хэлчихгүй ч гэж. Бариллаа бол тэгэл жижиг гэл тоо. Бүхэлсэн өмнө. Бүхэлсэн өмнө. Ара. Өрөөл. Мафиоса тийгэ дартай. Болохгүй. Юу яа тий. Дараа яг дарсноо. Яг ч гэнэ. Яг ч гэнэ. Тэгэх юм мафиосыг тийгэ дарсан гэдэгт итгэхгүй нь. Оо, боо. Аавсаа. Ой. Боо. Наад чи одоо нэг нөхрийг шууд буудах юм уу? Шууд ноклно. Амар л таа алдчихгүй. Аа, атац. Зэ, за за. Зориулсан уу? Наашин тоглоом биш. Үгүй ээ, өөдөс. Амар снайпер үтсэн надра хараад байна. Би улаач. Унчи өндрөөс унц юм шүү. Дэмж авах ч таа. Мэдгүй бис унааг байхтаа л улаачих юм. Үшин тогтсорцсон байгаад байгаа юм биш тэй. Яг анзаараад тахад мэдж болт юм уу? Болдгүй юм биш. Оо яг миний очих чинь газар гаднаас нөхөн ороод байгаа гэсэн падр гэдэг. Аагийн энэ юу нэг юм чи төлхөр өнөө хааж. Оо төлхөр хоёрын кий олсон шүү. Йоо өсөрдөг наа. Йе. Олоо. Йоо. За. Хурдлаад чи хамраас тас гараад би. Аа, ээ хийх юм шиг. За, байна уу? Байна нэ. За. Зам бай. За, юу олцооч вэ? Юу олцооч вэ? Амд амд амд. Хитэн төлхөр олдгоо бүр хэцүү. Юуе, тэнд мана 2 хүн окорчих юм. Хитэн төлхөр хийсэн манайха. Өгүй болцоо. Манайха. Аа, хитэн төлхөр хийсэн. За, ярилц тээ тань. Олцгоо олдгоо. Одоо бид нарт хоёрын төлхөр улаан цэнхэр юу нэр хэрэгэл болоо. Ой! Гаш! Чи хибэс бэ? Хибэ. Оо, мана өнийг тав ой. Ой, what the fuck? Элик. За хинээ нарж чадсангүй. Ти хийж хийж. Йоо. Би хууд. Түтгэр бүлгэр шидлээ. Чи тийж юм биш тэн. Дэмшээ. Гүүд гүүд үк. Та нар бүр нэг эсрэг ослоола болоо чи. Йоо. Лак. Лакранаас. Оо. Аа яг тийж юм уу юм биш. Окей. Эт нахиг залж байлаа. Сайн гэхдээ та нарыг хийгээд амар олоолаа олно гэж юусо бодсонгүй. Хоёр олсон Алексиг уулан хамгаал амжсангүй. Гэтэ хөөе би бараг сая бүр амжилт анхуудаа хамгийн хурдан тогтоолтой хэлээд хүн. Чагш. Одоогай. Одоогай. Ой ой. Т
хийж хийж байна. Хоёрхан дэлгүүр үлдээ. Зэ тэр ямар хурд юм бэ? Гур би биш үү? А. Хин атлахаа. Чин. Ацаа. Цэ хэрэг хаан дугуур. А хэрэг хаан хаан харагдчихо. Хаан дугуурсан нэг цаа. Энэ яаж чад ямар харанхуй юм бэ те? Чи надаа гадаа нэг юу ч нэг байгаа. Тагны юу байгаа. Шинэ кэрэг чинь хальт гарч ирж блинк чил алгуучдаг юм шиг. Яг тэдрийг очиж олоод аваад байгаа юм шүү. Сим хордно уу? Maybe. Манайхан ч мундаг шүү дээ. Дагаас стрим дээр лайкан дараарай. Аа, хоёр дахь удаа юм шүү. 704 хүн үзэж байна. Оо. Яна 1000 хүн хүрчих юм шүү дээ. Би ч одоо амьдралдаа 1000 хүрч үзээгүй. Хөөрхий чаас. Оо, ийш орч уу хүмүүс ээ. Үй, би чи энэ дотор оо, энэ цонхоор гар явцсан. За, манай амтлагийнхан бол сайн ажиллаж байна. Хэр патра наатач одоо яаж авт юм болов? Заа шууд ингээ каст дээр заа хичээ нэг нөхөр ингээ дэлдэн хөөсөр л байна да. Одоо ингээ за өдөс юм савлаа. За өөрөө стан овд орчл. Хачо. Тэрэн сая калмо байсан. Оо алгуул нь хэвээ. Тисэрээ мань. Одоо төлхөрөө хийчих хийдэл хоочноо. Одоогийн байдлаар болоо амжилттай явж байна. Оо юхүүд хоёр хаал хойлон гэн онгойлгоч юм. За чи би бүр төөрөө наачлаа штт. Fuck. Fuck. Аа. Хойлоо гоё хийсэн. Nice. Би зүгээр хаалган дээр л отчихдаг гэж. За одоо нэрээ алга болгоод дүрэ нэг болох уу? Тэгээ би бүр тоолцдгаа үтчихээ мартчихээ яаж тоолдгоо. Сая тоогцлдаг бас зэм л байлаа да. А тогийн дасчихсан юм уу? Тогийн тий тэр нөгөө юу гин юу дөглөөтэй. Бас даалаа хав харанхуй болцсон юм аа. Гал хамгаалагч. За тийж нэг дүр сонгочих яг тэр үүсэл болээ. За ёо. За энэ үлээ. Скаут юм уу? За скаут. Энэ манай модератор жоохон ажилгүй байгаа шүү. Бурай шүү модератор. За, player name нь off 6 төлхөр яг бүгд адилхан дүр. Cobra. Kobe. Hello. Kobe Bryant. Kobe. Benab. Hello. Юугаас сольж байгаа? Character-аас сольж байгаа. Character гэж уншд юм уу? Character гэж уншд юм. Character. Характер солиорой. Характер. Характер. Царай дэгрээд гэ. Син дээр хүүхэд орж ичээл. Характер тоо байл тэгээдсэн. Йоо, би ихдээ сайн бүр өй. Амьдрал ганц хондолдох боломжоо би алдчихлаа шьт. Ганц хондолдох. Молодец, братан. Хорошо. Үлдсэн хүмүүс нэг Казуго Питер байсан толдоо л ажиллалт манах. Ради. Гэ би сайн байж дотор төөр начлаа. Нэг төв хаалгын хаан гэдэг лээ. За Алекс. Гэтэ Касах сайн наваг ямар амар кросс ч юу. За жигэд гадагшаа гараад явцсан чи тэгээд нэг болон буруу иргэлтэй л жиж болоо. Болом. Батма. Төвшин бат Эрдэнэ чолон. Зайсаа. Бат цэцэг уучлаарай гэж. Уучлаарай гэдэг нэг хүм. Мэддэг л аа. Хэ? Минжма. Татас хэлэр болно. Заагаанд юу нэ чатын уншихаа боллоо шүү. Энэ гарлаа. За тэгтэг. Бас спойч яаж баадаг. Юуг нь хараагүй систем нь гарцсан шүү. Тэ.
Яа, гэдэг сай би бүр нэр ямар гоё боломж, ямар мох алтаа. Яаж ч тамраас цосмос гараа бүр солиор үзлээ л даа. Тэнийг ээж яг тийжээ боссны дараа яг бид аамир их хэсэг хэсэг тайв явсан тий. Аамир гоё. Үгүй би тайв байх. Ханаас цосчих магадгүй ч тал. Үнэн тэр наваг хамгийн сүүлд тоглож ийнийг бодвол апдейт гараад айгүй аа хөөрхөн болчихжээ. Биш өөрөө нэг битгүй токмаг дасталдаг байсан гэвэл би мэдгүй юм байна. Үнэн үү? Бэс юм аа. За ялаа оо ялаа. Ош. Oh shit. Hola, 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 hola. Энэ төлхөр яаж вэ? Аа. Тэ сэтгэлээ. Тэ сэтгэл. Юу нэг. Үсрээ. Бүр ямарч? Түэн рүү радио мэр асаад. Аа. Оо. Ой. Ой. Яа дэн? Яа контактлаад байна? Яа яах яа яах гэдэг вэ? Төрүүл цогсон хохир шүү байна. Оо. Үгүй ээ. Оо тийм. Тэр хоёр санд нэг нь явах. Тогсоол. Эй, за. Өлөч. Ой. Ой. Ой, бүгд нэг би нэгэ заваа сэжиглсэн за. Бүгд сэжигтэй. Та нар бүгд нь чи. За, Казуга ахын юм ярихгүйсэн одоо ч жоохон чалчна та нар. Зүхөө. Зүх. Зүхөө. Би ч хоёр дэх төрлөө нахуун байна уу? Ави л тахо. Эний чи яаж иддэг лээ? Чи мам хөөх. Эний унтлагын үр нь баг. Уу, буст. Ой. Тонер энэ нэрэ юм идээд буст аваад байдаг лөө. Тэ, суу угаад юу яа? Паур хүчтэй хүчтэй олон. Тё. А, хүч нэмдэм юм уу? Суу угаад. Тэнгүүд нэг юм аваад шийдтэн штэ. Тэнгүүд тэр нь дэмэж нь өндөр орох байхгүй юу? Оо. Суу угаад аваад. Энд дээр надтай ингэ тоглох юм байна. Алин дээр яаж? Голон дээр уудаг юм юугаар хийгдэх вэ? Хөөба. Эй. Биш над дотроо ч лүүт үт юм. Дор цонхош. Бороороо нарад ч чана ажил шүү. Дор ч наач нь юу вэ шүү дээ? Хаалга вэ шүү дээ? Монголд юм шүү. Яа канаалах нь. Маату. Инстрл. Биш яаж энийг онголон гэсэв үү? Ее онголгож ийн үе. Харсан уу? Цаад ан гэнэ үү? Онголцсон чи юм он чи. Ее хүү чи нэр тийм шүү. Айл унгаагаад ээ. Гайс эхний төлхөр хийчихв. Ой чи уул нь хоёроор байж байгаа тийвэл. Тхүү. За тийм байв шүү дээ. За тийл хэрвэл. Одоо төлхөр хийхгүй бол алуурч нэр зү хүүхд алахгүй гэж үү. Яп. Оо сүүл аюулгүй байж болох нь. Аахгүй. Бурал хин цэн цэн гоод. Охоо танаас төлөвтэй. За зөө. Энэ мэп чи яадаг юм бэ? Тийч төлгөр аа нэ. Мэд чи надад ганц л төрөл шүү. Өш 3K байхгүй юу? Хоёрынх аа. Яа н ямар гой буст тэмэ. 2-ийг чи бол таагаар байш юм зовж би олоо. Надад гэ надад шүү дээ. 2-ийг чи 3-д хорт гараад төр. 3-д хор л яаж хорт. Биш э чи нэг 2 яг. Аа гарсан. Харсан. Ээ тэгээд би дүсэрч ин харж байна уу? 2-ийг. Биш нөгөө талаа. 2-оо. Наш би шидэж мэдх юм авахгүй бол бас те нөгөө нейбер нь бас зэгсээчэд гараад төр нэ гэж. За.
Аа, залсан юм байна. Би 2 төгрөг олчлоо. За, let's go. Тайд аа, ёо, хөөе. Төгрөг байна. Амар ухаж байна та нар. Замаг ер нь бол 2 гэж. Энд нэг, энд нэг 3-ийнх байна. Аваад тач. Энд бас 3-ийнх байна. Энийг аваад. Баярлалаа. Энд бас 3-ийнх байна. Аваад баярлалаа. Э, э, найзууд. Та 3-ын төгрөг шат өөшөө хааш шат. Сэн сэн бэн ота. Биний сэч бүгдийн ухцсан юм биш үү? Энэ хин бэ? Чи юу? Ой, ой. Залууса юу яасан шүү? Шарт төхөр би хоёрыг олцсон. Хоёр шарт төхөр. Тэгэхээр таахан тай зовлт одоо чингэр улаан одоо ягаан. Надад нэг улам байгаа. Аа за. Юу ягаан? Ягаан бид үл гарахгүй. Тэгэхээр энэ чинь улаан байх. Улаан шар ногоон ногоон байх. Хана. Наач нэйбер навчих үү те. Нэйбер навчих. Оо энэ чинь бид нар бүр гурлаа олчлаа энэ. Гайгүй л гэдэг. За шууд бөөнд нь хийхи. Ээ. Ээ яг наачаараа. Хөө энэ. Одоо би ингээ байш дотор төрн очно. За ингээд энэ дөрвөн хүн байна шүү. Ингээ баригдвал тэгээд би нэг гэс юм штэ. Шоосон. Аа онлаа. Энэ гэж орд юм штэ. Опа. Энд талаага зогсоод байдаг гэсэн. Гэвч та нар хаана байгаа? Доошоо энэ төлхөр хийх юм уу? Төлхөр хий. Надаа улаан улаан байгаа л гаа. Юу ч энэ ажид хийж. Башингууд алах гэдэг юм. Йо, би сая тийч гэдэг үр таваа үсэрсэн үү? За, төлтөхүүртэй нүүд нь бүгд оршилч. За, заа. Энэ улаан төлхөр байсан тийч. Бүгд доошо. Оо. За. Эхний төлхөр би зөө. Эхний төлхөр би. За. Ирцгээгээр залуусаа. Ой, та нар ямар ийм найрмталтай байх юм бэ? За. Нэг сайн. Эхний сайн татаад. Хоёр дах. Гурав дах. Дөрөв дах. Йе, наача. Ой, ой. Авраа, авраа. Би нэг олсон. Эс мам анага зүгээр наад та нар юу тааш таа нөгөө нэг шидтдик юм тааш тэр бүрэ шидээд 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 наад хийм бэ найс шүү аварсан шүү энд нөгөө наач наач уу наач энэ урд би муус жалга болгоод ваа ай ай тэт тэт гараа би наад хам аал бай наач наач баач Наад нь таптит. Би хөөх гэж алга болсон. Ин ямагц юм. Ер нь дахиад тэгэж байна. За манайха. Алаа тэхүрээ. За одоо ганцхан зэвэр тэхүр байч. Аа. Босоод. Тэг ил ботаад ирэхэр чи чам. Яа ортой би. Касаагүй. Зөхөөдөө, зөхөөдөө. Зөхөөдөө. Амтлаар босч. Залуус аа чигэр тэр. Маач юу би олон төлхөр. Маач. Ной нэр бүр айлаад энэ ухцсан байх шүү. Авраарав. Авраарав. Үй. Юу баригдсан юм уу? Амаа гав яв. Чиний алдсан ч тийм үе. Оноо чи. Юу вэ? Хаана байгаа юм бэ? Саний баригдсан. Саний өмнө миний баах авардаг баач гэ намайг зөвлөө аварчдаг юм аац. Яа. Казуу явж юм. Аа казуу хамаач. Хе. Э танаа нэр. Би утсай бүр харсан ч юм. Бат чи оо яах ч юм. Йоо яах ч юм. Угсан. Нэр өө. Хайл шүү. Хатра ханага. Чи ноцтой юм уу? Өөдөр төрөхөр идэв. Очсон, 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 очсон. Яа унчлаа. Хөөй, барахгүй шүү. Наа барьсан шүү. Ой ой. Аврын, аврын. Хойло би нэг аврын чи патрах. Хөөй, тагаа барьсан юм би ой. Мач би. Мач. Хөөй, чи юм уу? Тгүүлч хаалцах тааш тий. Оо, за за наа. Угсан. За за наа шүү. Алга болсон шүү. За манайха цингэр тэлхүр цингэр тэлхүр цингэр тэлхүр цингэртэй байхгүй мөө надаа баалгаа биш надад гурын талтай байна самар аварын чинь самар аваргаас хөө самар хаан нэ самар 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 хэд ухаантай болно аа ухаантай болох чи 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 тэгвэл сайд бид сайлан чи юм уу гоцаатаа чи Guys, гугр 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 хаалгаруу. Хаалгаруу, хаалгаруу, хаалгаруу. Оо, let's go, let's go, let's go. Олцсон. Олцсон. Яа, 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 яа. Өөрсдөө.
Ирээрээ. Гэхдээ олоо олоо сайн чинь зүг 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 асуудал үү. Одоо зүгээр бэлсний шууд алаа. Ой, миний хартас ой. Наа бэлснэш тэг хүүе наа гавраач. Наа гавраач. Наа гавраач. Сайн миний орд хин гүйжсэн юм бэ нөө. Хаа нгаан бэ чи хөөе. Гадаа сайн надтай хамт гүйжсэн хин юм бэ. I'm running. Ээ, норд гүйжсэн. Эй, он маань яа дээ. Гэхдээ ингэсэн юм. Тийшин урд гүйжсэн нь аа төлхөр хийх гэд яараа явжсэн юм. Эргэж хараад ганц хусаал би бууцсан бол би нэрээ дийлэх байсан дөө. За, яссаа яссаа. Айл нах юу хийж чадсан гүдэ. Юу ээл нах юм уу? Ее, мафиосоо. Я хоёрыг л барьж чадлаа штэ. Оо, мафиасаа хилдэгдээ надс. Ее. Яй. За. Энэ шоглоо нэг сонирн биш үү? Эхнийх нь заавал хийж юмч хүн ална гэхэлэр. Гэхдээ одоо хамаагүй тоглох юм уу? Хамаагүй үсэх юм уу? За тэгвэл тэг. Чи тэгэхээр чи нөө нэг алдарчнд нь ямарч тийм боломж баг хэцүү юм шүү. Тийм байх. Би бол сая дунд нь арай хийж яг нөгөө нэг адилхан дүртэй болохоор л нэр харагдахгүй болохоор л дунд нь хэсэг жоохон амдэрлаа шүү дээ. Амжилттай л хоёрыг барьж чадлаа ёо. Йоо хөө миний чатанд ганта мород ирлээ нэрээ. Энэ бол үнэхээр хөв завл юм үнэхээр нэрээ тэмдэглэлт өдр болж байна. Ганта миний стриминг тааж орж ирлээ. Тэгээ түрэн солио. За юу болгаа. Детектив. За юу яах вэ? Тэгвэл эхний 3 минут нь хүн барихгүй. Тэгэл цааш нь яах вэ? За лидер болчих. Лидер болчих. Аа, лидер чи яах вэ? Лидер чинь юу яваад өгдөө? Хамтдаа явж хурдан гүт юм тий. Бүстэй. За тэгвэл эхний 3 минут хүн барихгүй гэж цаашаа хамаагүй. Тэгэхээр бас Мог яах орж ирсэн юм уу? Мог яах. Мог яах орж ирсэн баа. Мог яа. Чат хийчих чинь. Одоо би чамаа гэрээсээ харах. Аа, стресс. Юу баг юм шүү дээ. За. Адуучаа. Эликс. Аа, хоёр агаар ихэлсэн байдаг юм. Адуучаа. За, баярлаа. Баяра дараа. Тэ чамаа дараа мэдээ. Адуучаа. Би ямар хүн болох юм? Лидер. Чи энэ мафиасо. Мафиасо тэлтэрцэнөө сая. За, ястаа уучлаарай. Hi guys. Яг үгүйсэн ингээд яг ингээд нэг хаалга руу орсон бохгүй. Тэгэл хаалга хаагдаад бод нээсэн чи урд мафиосо зогсож байсан. Тэгэл ойлгомжтой мафиосо гэж дайрцсан бохгүй. Мафиосо биш биш гэгээл гүйц. Би биш. Би өгнө гэж харинжсэн бохгүй юу. Эс. Тэгээд яг та нарыг юу яж байгаа орд чи би уцаж төрөө. Та нар дээр очиод унд чин гүйж байгаа. Асаг барьж аваад. Наадт нээсэн чим офисе цаана уурсан. Тэгэхээр хүү намайг оноод. Ноо. Ой нүү наадтай. Би нөгөр мэлх юм уу? Рендом. За манай хүүхдүүд ээ. Гөр мэ. Тавчих шүү дээ. Оо гөр мэ. Хм. Хатаа хоёр мэ. Хатаа наадт яасаа ил. Станер яа наадтай ил мэ. Царай дэсч юм уу? Шүүрэл бүр хөө эн чин бүр хөө шүүрч үгч юм. Тэгвэл чи хоёлыг нь идчих юм уу? Үе. Амь. Хоёр ингээд нэг иддэг юм байсан чи хоёлыг нь өөрөө идчихэд яваад өгдөг нь надсан ямар муухай. Оо. Оо. За, нэг л хөө олсон шүү. Түр осно гэж байна шээ. Залуусай. Энд чи хоёрын key байна. Та хэд дээр хэрэгтэй юу? Хоёр байгаараа. Аа. Баталгаа. Хоёрын key хаана нэг вэ? Дээш жоохон дээ. За зөө. За одоо neighbor чинь бол хаасааг уу гизээсээг уу барьна гэдээ байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь түлхүүр олдчихлаа байвал хийчихсэн дээр юм байна тийм үү? Яг үү дээ. Би нэрээ тийм шүү. Нартаас нэг нь бүр
амар хөөгд байдаг боё юм аа. Энэ яг Клойси сангадаг хэн Клой яг ингээл ардаас гүйж ал хөврээн авчихсан. Оо энэ нэг нөхөр намайг бүр амар хөөгд байна. Нөгөө минут нь дуслаа. А хэд нэг минут тоо байгаа юм цаа. Цолоос энэ чинь юу вэ? Ах уу. Аа райф. Э би гадаа би гадаа гараа хийчих. Райф. Боо. Чиний нөхөр авах гээд. Аа миний утсан дээр хийж байгаа. Мессеж ирээд ирэх боо юм аа. Аа миний утсан дээр ирээгүй юм аа. Райф. Оо. Портмент тус. А одоо 30 секунд юм биш залуусаа. Оо ээ бэ. Оо ээ. Одоо гур. Ой натруу. Тимс яагаад вэ нөө? Яагаад вэ? Нэг тийм. За дөрөв хийе юм. Гур. Одоо тэгэх нэг, одоо тэгэх гур. Ой. Энэ нэг төрцөө яваад байна. Ороо наа, ороо. Нэг нь бэрчлээ. Нөө. Э? Очиж гин, очиж гин. Хани, хани, хани. Олохгүй байна. Нэг дахор, хоёр дахор. Гадаа. Гадаа юм уу? За, бэ байх бас. Оо. Аа, олж гоцлоо. Ин касаах юм биш. Тийм л биш. Улаа, хоёр улаа нэг цэнхэр шүү, гайс. Гатанаас нэг гэрч ирэв. Гүүгэрээ. Гүүгэрээ. Оо, стыг. Эл аа, ингэж яг ингэж нээсэд ичлэхгүй чи. Энд би хайцсан байхгүйсэн. 2K. Энд гой. Оо, хань өрцөө, хань өрцөө. Наа бэрчлээ шүү. Эл наха. Эл наха, эл наха, эл наха, эл наха. Бэрцээ. Ие. Миний бэрчсэн юм зурч. Чи би доошо унаа наачлаа. Би нокрч, нокр. Би бас нокр. Би бүгд нокроо. What the fuck? Guys, тэр пасара пасара. Пасара ячих нүгт хань нэв тарагдна. Хань нэв тарагдна. Яна. Тэгээд наа чи тхэ босоо. Бэлчээ. Oh no. Би са ягаад нокрч вэ? Би алдаанд орчлоо. Би алдаанд орчлоо. Нүд гисэн чинь миний ажид. Манай он гацчлаа ойл. Би алдаанд ороод гацчлаа. What the fuck? Оо, би кличенд орцсон. Ноо. Яна. Би үүтэ тийм штэ ил нах гац. Намайг барьад юу ачаач. Не бро. Аа, тэр касаас тэ нялгач юм. Манай хүн ич аппликейшн хийчихсэн. Төө, би одоо ямар ч аргагүй болсон. Яг яат юм болоо. Яа ч өвчөө наад руу. Яа, мэдхгүй би. Яг нэг энэ мөччихсэн юм аа. Сайн аюу мууха яатчлаа. Би аврагуудаа нокрогдчихیں۔ Авралангуудаа. Үнсэд. Яг чам руу бүгд үсрээд нокрчихсан шээ. Аа, унчлаа. Аврагдлаа гэж баярлсан чи. Бэтгэдэцсэн. Ноо. Ой, ой, не бро. Хурцлээ. Сэний, сэний. Камера өөр газар тавь ёо гинөө. Камера өөр газар тавихгүй. Би яг тэр нэг юун дээр чинь байгаад. Гаццсан. Сэний яг нөгөө нэг бөөндө нокрддаг нөгөө. Угаасаа ээл нах сүлж байгаа юм биш. Би энэ дээр байхгүй. Яг чи. Ах ти дуурч идэв үү? Арилж идэв. Тэр чин дарц. Э, наач нэ наа. Э, бэр, э, би индэн. Берэто, берэто. Бэртгүү. Ее. Ее. А, нөгөө талаас нь. А, над дээр гарч ирээд барээд. Э, бэр. Оо, мөхий амьдралтай болоноос ой. Эш манах ийц ийц ялчих юм шүү. Э ялахгүй л дээ. Үгүй цагийн дуусах ялагдана сте. Э юу яч юу яч хөө. Не бро. Над руу. Стэр.
Чи бараа чи надруу юм шицээр байгаа намаа ноклчих вэ? А тэг тэг тэг. Чи дэте. Аа яг яг яг. Зоригтой. Ээ яг. Амбар гоё юм болж байна. За байж байцгаа байцгаа байцгаа. Бити бити бити. Бити бараарэ. Оо би хурдан мөлхөд байгаа юм уу? А? Оо хурдан мөлхөх нь яаж вэ гэсэн. Хурдан мөлхөх чигш. За жич. Сайтер бөөндө нокролдог муухай юм боллоо. Нейбор хүүхд хоёр анх удаа юм нэвнэр таахалаа. Нөгөөт нь бэжэ бэжэ гэсэн. Ой я мөгөө ахыг тогтом хотлоод авчлаа гэж байх юм. Оо за татчаач гоё толом штэ. О 50% сэлэн цагийн дараа дуусхаар байгаа намжаад авчлаа гэх юм. Гоё толом гоё толом. Нэг импостертай. А таун крумитэй. Камера өөр газар тавь гэж та нар юу гэсэн үгэ? Хаан камер тавих гэдэг аа. What are you talking about? Нэг байхад тал штэ. Хэрэгтэн камера өөр газар тавь гэж үгсэн. За. Одоо юу болох вэ? Камера бүр байхгүй болчихсон уу? Баке. Баке. Ингээд ингээд за. Хувцсан садлан багс төө. Танк ч гэсэн. Сити бүр өөр хувцсан хувцтай. Ойлгарах. Я баг баг болох юм одоо. Портос хэлээ. Баги. Баги. Так ээ. Камера фулсх юм байна. За тоол нэг. Би зөв камера унтраа л да. За. Аса аса аса. Танд үстэй. Яат штт. Бүгд гомдоо гайцсан бахи та нар. Яаж байгаа юм? Ингэж болохгүй ш тань. Барон гэж юу гэсэн аа энд үү? За, let's go. Баг багэрчтэй. Баг яг хо слот аримтай сайхан юм да. Гэтэ одоо яг нэг өөр дүрмээр болцсон болохоор энэ ч одоо өөртөө нэг ич хэдэ скил багхгүй тэгээд. Харин одоо нэг юу ч гоё гэдэг хөөхгүй. Нөө нэг скат ч. Скат. Хараа хамгаалаа заа. Тэ. Өрөөлөгч хамгаална, өөрийг ч хамгаална. Монгол адууны мах авах уу гэсэн чи аа доор нь бүгэ зайрэг зарна ч гэх шиг. Ни хао. За нэг коммент. О, ни хао маа, ни хао маа. Ни хао маа шоу шоу мэн. Ни хао шоу шоу маа. Ни шоу шоу мэн. А, воо. Барон дээрээ. Ни цала. О, цала дээ маа. Үнхий маш. Ни нэг шоу ин юм аа. Эсвэл үнхий юм уу? Ий, ий, ий. Таанд хараа яриад юу болоод байна? Бид нэ чинь нотгийн хэлээр яриад өчөөд л гэдэж таа. Би нөгөө вал цэнгэлдэг гижиг мэддик босноос хойш мөнгө тогтхоо байлаа гинэ. Хим, хим. Йоо, мөгөх, мөгөх. Мөгё. Энэ тэт юм аа мөгө. За. Синьора. Оо, энэ тийм байна. Хөөх, зэн юм аа. Аа, тийм ээ. Онсон. Аа, хөөх, байна. Good find the cool. Хүүхдүүдтэй хүүхдүүдтэй хайц бай. Тихүү. Залууч 27 гэж хэлж байна. Залуусаа. Хөө татай юу юу гэдэг. Дуу мангарцсан. Мангарцсан гэдэг. Ваа гэдэг. Тэр яг тэгж ярьлаа шүү. Эргэлж ярьлаа шүү. Мангарцсан. Аа. Мангарцсан багтаа яадаг юм. Араас нэг хараалаа гэлээх байсан. Монгол хүн Монгол батсан. Юу асаач ба? Наттам юм бэ? Үгүй ямар сэвтэй баг юм бэ?
3-ын 3 шиг хайрцаг шидэн шүү зүгээр. Чүү, чигт боо. Яа! Чи юм уу? Чаар гэж. Амжихгүй шахах юм. Хөтөө босгочоо чөө. Босгосон шүү дээ. Оо, нэг юм тэлэх. Оо, биш. Юу вэ? Оо, зоос шүү дээ. Оо, хаяа. Хаяа, жахан доошогч. Манай хаан 40 секунд боллоо, та нарт бод санаж байгаа юм байна уу? Юм бодохгүй зүгээр л хайж штэ. Хайцаар гал яваад бай. Тас би зүгээр нэг болон болон яала. Болон бараалаа. Болон бар. Юу нам шиг. Манай ша би нэг төгсөр олцохсоосоо. Юу вэ? Яч юу? Байна уу? Гайс? Байна, та нар гаццсан. Би та нарыг нэ би гаццсан. Аа, тийм шүү дээ, би бас гаццлаа. Би ч гэсэн гаццлаа. Манай хүн зүгээр доороо Майкл Джексон гэж. Краш. Аа? Краш. Яч юу? Дээд нах байна уу? Бага л байна. Би бага л байна. Тэ гаццсан. Take your neighbor XC is not responding. Юу, та нар гаццсан юу? Гараагүй. Чи патрах. За тэгэл тагш нэмээ, тагш нэмээ. За хим бисэн? Хань хим бисэн? Казура. Тэгэхэд. Гоо, өмнө чин мафиос өс. Мафиос. Бүрэ. Яа, сайн трас. Мөх хөшлөлт болонд яг нэг зүгээр олцсон юм шиг байна. Дээр юм уу тоглоно мөгс мэдэх юм яриаг уу? Хаяр секшнэ бринг гэдэм үү? Зургуула крашла гаранаас. Аттоо дэвэлч энэ өгөж мэдтгэж байгаа зүгээр хамж явах юм. Адоны бэлчээрээ. Өнөөхөд орооч идэл юм гэсэн. Заах. Дээд дим яах вэ? Чи бүрстэ салдгүй идэл. Яага өнөөхөө? Дээл яаж том. Э нөө най зоотаа. Сэн бэн. За нөгөө нэрээрээ нөгөө пассвордтараа. Ту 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 ту. Айн зэвэн шүү бастал. Хадгалнаа. Hello. Би ороод ирлээ. Чи патэ мо бро. Бро, татуч. Одоо нөө зебра а биш. Сибра о биш. Эмилэ? Эн хоёр хөргөн боостой. Оролцсон. За за тэгвэл. Гай юм уу гай? Кобра. Э. Архир. Ни үнцгч авсан юм. Эний скиллүүд нь бүгдээ пассив скил юм ааш. Тийм ээ, бүгдээ пассив. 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 Are you here, братан? Орч нөхөө. Папра? Окей. За. Дарах уу.
Улаан геймер ахыг оруулах юм уу? Гээ хорыг гэсэн юм уу? А дууч юм байна. Авцсан гэсэн үү? Татчих юм уу лээ. Могох байна уу? Байна уу? Байвал байна гэрээ. Байхгүй бол байхгүй гэрээ. Тэгш. Энд дор стрим руу чинь орё та. Player name is top. Эй даа эхлээд чи гарлаа уцаад яг олсон уу? Татсан гинэ гинэ. Могох нэг хамт нэг матч явах ёо. Явах мó үдчихвэл. Тэгэд хиний гаж ийх үү? Би хүн жижээсээс би баг өөр гарч идэв. Тэгсээ та хэдийг тоглоулгаа та өөрөө стрим хийх гэсэн. Гэж тийм л сэтгэлтэй. Би явна. Яач. Арай амжихгүй нэ гинэ. Амжихгүй нэлгч. За дуудшаад эхэллээ галлаа да. Гарий да. Энийг юм гитар яваад байна уу? Аа. Зэгчлээ. За 27-аас шүү залуусаа. Аа. Сэн оноо зота. Хаяа Джошуа. Юу вэ? Ёй. Пара. Яачаа бэ? Оо, би нэрийг асаацсан юм биш. Аа? Оо, та яачаа. За. За яах вэ? Одоо өнгөрсөн. Пара. Пам пам пам. Пара пара пара. Аа, бэрд ятгач. Аслан аа. Дээр зүгээр. Цонхаг болчтой. Сурсан мий зураар боожлохгүй гэж чаа. Юу вэ? Сэ юу дарсан бэ? Гэж. Би юм дарааг штэ. Гэтэ мийо гэ дуурсан. Э? Тагсчлаа, тагаа. Яа, уутай юм бэ? За, би болоо саяжгаа тантай хамт байсан шүү. Тэс тагны юм чи. Тэ кабра л биш юм да. Тог засах гэж яваал хөтлөж шиг залансан. Тэ, би надаа бодог болоо. Би тагч засах гэж шиг байсан. Тэгтээ ер нь ямар ч тоглоомн дээр. Окей. Тэр юун дээр яг л тэгтээ алах гэхтэй. Амонгас. Амонгас тэр яг л яг л оо энэ энэ гадаа оо энд биштэй. За чи хаваар хот яасаа юу гээд. За чи чиг сайд чиг гэдэг хөөр олно. За. Таг таг очсон байх шээ. Таг ирсэн баярлалаа засварч чахаа. Ой дахиад уу. Оо яач ина. Шин яаж таг тастаад байгаа юм. Аснаа. Астаас цаа. Биш таг ин яаж салах вэ? Залуусан. Нэг минут шүү. Энхий казо тагтаслаад байгаа байж тэ. Засангууд л таслаад чи тэр таслаа ажиллаа чи. Сэтэнд нэг нөхөр болон цууц намайг хаач тэ. Нин чи зэрэг казого болоод таарч шүү. Таг тасласан юм бол л сэвтэ сэвтэ. Эвгүй шүү. Кэр л агара. Боо мохёсоо чи яагаад? Хм? Хаалгууд эвдэл явах юм да энэ дэч чи. Баг хайрын цонх чи зүг. Айлт орчих чи дөө. Тий, айлт орчих. За залуусаа 20 доосоо дууссан шүү. Зүгээрээ. За нөө. За нөө. Дөтгөр хийж болох юм. Биш дээ. Боо одоо уусаа хамаасаа ахвалаа. Чинаг ий жижирлээ. Оо, мафи. За, сая тийж ажиод явж ирсэн. Үшээл та хайч ба. Ой, уулзъя. Уулзъя чи гэдэг таачаас сэтэлтэй. Баллаа уулзаа баллаа. За, сая яг хүүхд бариулж байгаа гэсэн үү? Аа гарсан. Үш одоо энэ чи үгцэн дуугарч болохгүй лөө болдгоо лөө. Хин үгцэн.
Мэдгүй. Сайн жижиг гэдэг юм шүү. Сонсоныг өгчөлтөн нэг яриадах шиг байна. Тэлхөр хийж болох уу гэж гисэн чи тэлхөр юм тэр үнээс олоод явцсан юм байна шүү дээ. Нөө! Йоо юм хэлэхтэй. Оо амар тойр тойр тойрч нэг цанхал орсон чи ухцсан байх юм. Тэндээс фадар гарч идэг гэсэн. Үш бүр ганц тэлхөр олдгоо. Я ганц л олчих юм. Зөөр юу байдаг вэ? Улаан камерахыг оруулаад чи мөөгийн ажилтаа гэсэн шүү дээ. Завгүй гэсэн. За би нэг төлөв хийчихсэн шүү. Чин нада би өөрийгөө батлах гэж байна чи. Би зүгээр төлөв хийсэн гэдгээр хэлсэн. Одоо тэгэхээр 3 төлөв 3 л улаан шүү дээ. Одоо ямар ямар төлөв хийсэн чи? Одоо 3 л улаан. Ват тийм. Оо би нэг шар төлөв авд. Үнийггүй. Аваач аваач. Наа чин тэгээ шидэх юм шүү дээ бас л. Тий, тий. Тэгээ чи хотлоо хийж магадгүй. Аа. Хотлоос. Ватин. Крохан. Аа. Оо дээр юм шүү. Наа. Синтер одоо хаа яа тийш яаж болох юм бэ? Сандал чи яач хадгалаа хадгалаа шүү хадгалаа шүү хадгална энэ касо бас бариулчихжээ хадгалаа шүү стримийг хадгалах нэг өдөр болон хийсэн стримийг хадгалах болно офиса кобра бариулсан гэсэн үү бас бүгөө кобра бариулдаг болох шүү наа кобра чинлах та эсвэл та хоёр бас үлдсэн шүү би бол байгаа тэр бол ингэсэн ошил хам би байх Чэт. Баху. Тип. Шал худлаа яри. Падра, падра. Гүн нэр. Казо тэгвэл явцсан юм байна заа ёо. Казо явц. Тэгвэл над тийж өөрөө л юм байна шүү дээ. За, арэ, арэ. Йоо, ээл та. Сая мафиосог ухчихад хамт байсан байж. Арэ, арэ. Тэр хамт яваалах. Энд хойлоо тэрэн лүг яана. Инхүү. Чавчихад падарт байруулчихвэр. Эйлс нах таа зүсвэстэй бороо л юм бэ. За яах вэ тэгээд орно гарна дөө. Би ер нь эйл гэсэн сайн хат шүү. Гэтэ чи гол нь өө гарахгүй маа. Юу ч үс. О улаан уу? О нойс. Нойс. Би нэг тэг гал нэг юм уу? Зөний аваа явчих юм чи. Тэгээд харсангүй гойлоо. Мэдхгүй би сая ингэдэг нэг зүгээр ингээд халт юугаа эргүүлсэн чинь л нөгөө нэг түүний чимээ гарахаан л ажиллаж. За за тэгвэл би ч амаггүй сейф шүү. Тийшээ яг яаж гард юм бэ? Чи тийж явж чинь. Чи тийж явж чинь. Оо яа яа. Оо тийж энэ чи. Оо барьц заац тоостой. Барьц хаана вэ? Шит би одоо ганцаар үлдчихэж байгаа юм те. Мм. Энд дээр чи. ТЖ. Чи тэнд дээр. Тэнд байгаа ах нэ. Оо, ингэж юм. Hmm.
тэр яг л тийж байна. Одоо тэгээд бид гурвалдсан байсан. Оо. Тийш яг яаж юм болоо? Аа. Оо, энэ чи яаж ирд энүүгэр ингэж шүү. Стрим хадгалнаа. Хадгал би хичнээн ч удаа хэлэх юм дээ. Халааш хадгална шүү. Хадгална. Тийш гарах учир болж өстө болохгүй. Да. Тийш. Бодин телефон аах шв. Шатлахсан. Харсан шүү дээ чамаг яа. Оо харсан. Энэ вошины багтар авчтай юм шиг л энийг амьсгаатай. Oh, okay. Ямар хурдан алга болчих вэ? Цаа чаддаг. Даагаар талгүй мэй. Shit.
Таа гинэ. Оо, чаа. Fucking sandal. Ой, нээл нахвар. Оо, би энэ зэрэг өмөхөрч дээ. Үтэн дээ. Оо, би ята яа тарааг юм даа. Оо, тийм ээ наа. Fuck. Ой. Эйлэн хотоо тэр байшингийн дээвэр дээр юу ч хийгээд байгаа юм. Би яа, энэ чая гоё харилцаж тоглож байна. Цаг нь дуусахаар хин ялах юм бэ? Чийл ял. Оо. Тогтоод өгөөч дээ. Йоо, баярлаа. Чамд ёстой баярлаа. Яц чин. Fuck. Аа! Аа, намайг бэр. Түр намайг бэр. Намайг бэр. Намайг бэр аа, бэр ёо. Яаж яагаа бэ? Оо, shit. За, ялсан. Ингиж ялсан. Ямар утва тэрэн дээр ёо нэг сандал тавьж байгаа бүүсэлчээ клойп дээр энийг үзчихсэн юм аа. Ийм бичлэг үзчихсэн байхгүй. Тэгээд тэрэн дээр гар харгаа мэддгүүд ингэ хүн ингэж гарч байгааг харсан байхгүй. Би сандал тавьж байгаа гэж. Надад 2 долларын төлөв өгсөн шүү дээ. Тэв үлэр. За за. Яг нэг л дахиад нэг явуулчих юм уу? Галзуу ганц ласт явах уу? За өнөө өгч жаад. Өөрөлд бид нар чадсан. Бүгд бид нар би чадсан. Нэрэг үү. Ойлгож шít яг хай. Уучлаарай айлнах. Нэг юм асуух гэсэн нууц төл хиддэх өдөр орох юм чи нууц төлийн цагийг асууж яаж чадчихна. Нууц юм чи нууцараа л авах хэрэгтэй. За баярлалаа. За та бэй болох уу? Тэн оо. Би тийм яа тий. Ямар зүр сонгох юм? Чи л өөрөө сонголт байга. Энийг сонгоё. Brave. Чи юу юм? Brave. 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 Браве. Ой, бүлхайцагч гэд би сая ямар ч бүлхай ашиглаг энэ бүгд тэ тоглоом. Би ихтэй энэ тоглоомын хамгийн хөөрхөн характер тий. Ирэхтэй юм л шүү дээ. Тэ? Э? А тийм үү. За би А би түү хэлсэн үгээ босоо явлаа. Зөө ямар балаа яц та. Ирэхтэй гэсэн шүү дээ. Систем офисаа гой бэрж авсан тийм. За. Ну бро. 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 Let's go. Ой. Сайн дарын. Яг нэг алтарчи. А импти л юм шүү дээ бревч юм. А тийм юм уу? Би зөв гүгүгүгэлчлээ гэл. Мм. Хин дэглэдэй. Би наач хэрэгтэй шүү дээ. Та нэрийнд нь ноос юм ойлнох. Ноц ноцсан. Тэ нүн. Детектив гэдэг характер үү шүү дээ. Аа. Хэрүүний охин дүүг нэ. Брев. Оо. Тэр нэг нүдний шилтэй гэж нэ хин Непорын хүү мөн гэлээ. Гүйл. Тэ хүүгэл яриаж ингэхгүй л. Арай хөглөхтэй ч юм. Хэцтэй. Энэ явж байгаа гитарын аяны бүр ингэ бүр ингэ. Аа гоё. Яа гоё юм. Энэ юуныхаа нэрэн дээр бишээ бичнийхаа нэрэн дээр бичдэм үү хадгалнаа гэдэг.
хэлэхгүй болохоор хүмүүс асуух. Би хариулаа л. Хоёр дараалж снайпер болно гэж өмнөдөө байдсан байна. Снайпер болчих. Боин заяа баа, алгуу байна. Хоёр хүнд малд өөх. Снайпер болсон бол та нарыг бүгдийг ч байна. Хөнөхгүй юу? Снайпер болсон бол та нарыг бүгдийг ч нядлахгүй юу? Одоо болцсон юм яг. Нэг нядлах гэдэг юм санагдаад байна. Бүгдийг ч имейл рүү очиж байгаа гэх юм. Зя чиний байгаа мэттэй. Дэ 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 сайн уу? Энэ яг админы өрөө шиг интэй энэ улаан дартаг юм. Сайн уу? Сайн уу? Алин өршөө. Энэ нэг онгойлоод өчөж дөхөө. Алин өршөө газар зоос байна. 5-аар 20,000 голын төлд явна бид 5-аар 20,000. Таваар ухаармын болсон үү таваар. Йоо хажигурны бүст дүн зүгээр. Харин тэгээ 5-аар 20,000 төгрөнгө төлөөд биш. Ханаш энийг бол айрын их дош байна аа. Наа дош хүрний хүн. Өөр нэр алах хэрэгцээ энэ хоёр. Уур уур тест. Уур тест хоёр. 5-аар 20,000 төгрөнгө төлөө. Таарч амар ухт юм бэ. Өрөр оронгод айл хэдийн бүр ингэ. Яг нь бол ухтгаа л гэсэн. Тэндийч байх юм уу? Тэгээ сурсан ажиллаад хийж байгаа. Орон дээр. Орон дээр. Орон дээр нь алгаад тэгэл. Өдөр шинэ болно. Карт. Кабра сэвтэ шүү. Энэ хоёр юм байна. Юу хоёр юм бэ? Шийчгүй, шийчгүй. Төмпөжлт болох юмсан. Өө иш өө иш. Баах. Төмпөг өгч. Наа чи гошон гэж. Гастрол. Юу гастрол? Тац гастрол бай. Мим. За. Төвчин секунд үлдсэн биш залуусаа. Шинэ вент юм бай. Мм, залуусаа бид төрөөс хэрэгтэй бол. Ой, нэг гараж оо, тойр орчих юм. Гараж хүртэх гэжсэн чинь яг дотор нь хүмүүс нь үйлдэл явуулж байна. Аваа, хоёр минут. Таваар 20,000 олгонт л явна бид таваар 20. Шинэ онгот юм уу? Энэ онгот уу? Таваар. За, зөө төлхөөрлөгийн биш нөгөө карт хэлдэй энэ да. Тэгэхгүй л ийш тийш орч чаддаг. Ядаж нэг карт та. Энэ эпр яг хамаг карт туугаад нуугаад завар таад байгаа юм байна л да. Хамгийн гол нь чи. Тэр ээлнах болсон бол модны ёроол болруулж ийцсэн баг шүү. За. Модны ёроол одоо шалгаж чинь. Айн нэг хоёрын кейк карт. Эн гострол өгөлцсөн баач гэх юм бэ? Хайлын мөршүү болго сонссон. Хувирцаа. Хайлын тий сонсогдчих шүү болох юм. Би танцаар татваа. Гэч. Хөрш болчих юм бол ганц. Чагай шиг хэдэн. Манай адуу. Манай адуу. Ус таамаш яасан ба. Цаанд бол. Цэлсэн. Үрдсэн. Тэгээ дуулаач яваа. А томын зэрэг. Цаа хамаана. Цааш яач вэ? Аа. Залаас үүдний хүрээд үүдний хүрээд. Оо, нэг нь гус кунж штт. Заа зам байм. Яач ина? Банч аварна. Аварна, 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 аварна. Оо, нойс. Аварчих шүү. Аварчих шүү. Би на газар байгаа ч шүү хөөе намайг битээ. Хайчу зүгтсэн үү? Зүгтчихлээ. Тэш явц тэр дээр явчих. Гүри гүри. Хайчу за гурлаа за гурлаа аим шүү зөө. Гурлаа аим шүү зөө. Тэг гурлаа ингэж хамт явчих. Ах. Энэ өсөж байгаа биш үний өсөж байгаа биш үү? За энэ би. Энэ юм бэ?
Энэ би. Цай нүсгэж. Аа. Энэ нэг нөхөр хаанаас аваад ирэв. Чи хийл өөр. Хин юм бэ, хин юм бэ. Хин юм бэ чи. Яг панч. Агаар дээр гацаанаас. Алхаа. Хөөе, агаар дээр гацаанаас л шүү. Е. What? Нэв нь гар авчихсан. Е, нэврийн гейм гарчлаа шүү. Бид нь олоо гарчих юм аа. Яа гацаа. Би байсаа. Гэнэ. Крашчих. Яа. Тэ сайн байгаад амар тайм гэдэг хэлсэн гэж байна. Би яг алах шиг шидсэн чи оногдсон. Хайртай гацаа. Ат дээр шал өөр айкон болчих ирээд. Небурын ямар систем гинөө. Тэгэнгүүт эдтэрний янгуут ажиллах гэж байна. За ууц бод ингээд дай дай юу байхгүй болчих шүү. Одоо гараа гараа. Ачсан шүү дээ тийм үү? Одоо бид нар хайц. Ажиллах. Би байсан бол ноцолцохоор л ажилла та. За за стримээ дуусгах уу? Тэгээд. Шинэ одоо Небр яагаад ингэдэг болчихсон юм бэ? Баяр Небр шихо шинэ апдейтүүд нь орж ирээд жоохон аа. Заг тэгээд манайхаа бидтрийн channel руу ороод subscribe дараад бидрийг дэмжээрэй. Тэгээд Facebook руу ороод бас follow дараарай. Тийч тэмүүлж ингээд page хуудас байгаа. За тэгээд төгсгөлтэн юу гэж үзэж гин үү? За арай дуусах болоог юм байна. За бэч гайс бэч аа. UK-ийг зарлалын чанартай мэдээлэл хүргэх гээд хэсэн. Чин чин хайчуу. Тийчээга мотавия. UK зарлалын чанар чинь айдч ба. Сап дарчлаа гэнэ. Мөг яах нэг линк тавьсан байна. Энэ яадаг линк вэ? Аа, Улаан геймер стриминг шинэ subscribe channel нээсэн юм байна. Ганцхан стрим хийдэг. Гинэ. Оо, юу айх юм бэ? Хат ингэ мөг яах чинь 3 channel болчих юм уу? 3 channel. Уруулан ин авчихын дэ. Итэр нёгийг яаж хийж хүмүүс ч сан чиг бүр. Харин тий. Би минь одоо нёгийг арай гэж нэг ашиглаж хахад сан чиг хүмүүс буруу чанал нэг гэдэг нэг. Оо, нёки бүр. За за. Жиркул одоо тэгээд стриминг ингээд сунгаад явах те. Так тэгээ стрим үзэнд баярлалаа. Лайка дараарай. 759 лайк хүрсэн байна. 240 хүн байна. Лайка дараа 760 болгоч чи. Аа за баярлалаа. 770 болгоч чи. Тэгээ одоо би 12-оос хичээлт болохоор одоо дараа дими яхаа. Яг хичээлсээ готорч баах. Харим сай боллоо. Хэртэл яг юу болсон үед яг яа тийм аа. Яг эрэгч нэг нэйбер болчихсон гоо тэгээд. Хамгийн их тэнийг барьчих вэ? Мафиосыг барьчих юм уу? Би касаха геймер гоо барьс тайрцаг тавирж байгаа. Чи өөрөө хайрцаг. За 45 хүртэл үкиг хүлээгээд гарч ирэхгүй стримээ дуусглаа. За тэр хооронд сайхан манахан ахайгаа жоохон дэмжигдэхтэй чи нэг. За манай Казах бол одоо Казах байгаа. За subscribe дараарай. За би интернет скин ширээ онтра биш үлээ. Одоо ч би та нарт чинь юу хараад. За ингэсэн манахан Казах
гэд нэг хүн байна. Нэг хүн байгаад байгаа тоххой. Хүш энэ миний fuck би тамнэлээ солиог юм биш. CS go me. Oh fuck. Та нар хэлэхгүй яасан. Oh no. Тэгэл хүмүүсийн CS go биш юм уу гэдсэн биш тээ. Оо та нар надад хэлэхгүй яасан бэ. Oh no. Энэ яг хадгалдаг стрим юм уу? Хадгалдаг стрим. За яг одоо л одоо солихоос тэгэл хүмүүс асуугаад байгаа юм байна. Да. Эй, яцрэг. За, одоо энэ солих тустай. Энд 3 секунд стрим хийж байгаа шүү. Өнөөдөр шуфтан фил. Яа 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 яа. За тэгээ касах одоо 20,000 хүрэх заяа guys. Одоо нэг 19 сарны 3 сар байсан сая. Тэм ө. Тэ. Тэгээд тэ 19 сарны 3. Тэгээд 700 сар нэмэлт 20,000 хүрлээ. Тэм болохоор зөндөг хийсэн гинэ нөөш гэж би тэрийн нэрээсээ сонсоогүй. Апшиг хараагүй уншаагүй юм шиг. За яах вэ? За яах вэ? Тэгээд цаа солицоо. Тэгээд юу? Касахта ороо subscribe дараарай. Тэгээд Элнах болохоор удахгүй намайг үзчихэж байгаа. Оо 24k урдсан мэт Элнах баяр хүргэе. За тэгээд Элнахта subscribe дараарай. Тэгээд одоо Патра гэд бас нэг ахаага. Бас 20k өргөж байгаа. 17.1k. Subscribe дараарай. За тэгээд өөр чинь хэм байгаа лээ. Манай саруул байна. Манай саруул олоо. Саруулын нэг влог байгаа зоо. Та нар бараг л үзээгүү. Үзчихсэн юм болов энэ касахын төрсөдөр болсон. Энэ дээр намайг олж хараарай зоо. Энийг үзээд. Тэгээд 1.28k та манай саруул байна. За тэгээд манай сүлж маа мафиосо гэд дүү байна. Тэ 369. Бодохгүй 4k хүрлээ. За тэгээд бүгд нэг ороод манайхаа сайхан subscribe дараарай. Нэг тиймэрхүү байна да. Тэгээд юки маань алга болсон болохоор өнөөдөр хэстримиг энд хүрээд өндөрлөө. Аа, юки чи. Тэр хоёр хас яг хөдөө орон нутгаар явж байхад буудалд хонсноос юуг нь өтер. Хаа? Хаа нэ? Би юу сонсчихо? Өнтер эс аут ёо. Я аха. Энэ гоё шиг коммент ашигтай. За за guys тэгээ бай дараа дараачхай сонирхолтой бичлэг контент өдр уулзацгаая. Тэгээ энэ 7 хоногт нэг бичлэг оруулна. Тэгээ дөрөв 7 хоногт хамгийн багадаа нэг бичлэг нэг стрим гэд явж байгаа. Тэгээ нэг өдөр болгоо стрим хийн ямар нэг яг хүнд шалтгаан гарахгүй бол тэгээ хийгээл байх болно. Тэгээ дараа 7 хоногийн нэгдгийн стримэр уулзацгаая. Тэгээ тэрний өмнө хэдүүлээ нэг бичлэгээр уулзна. Зак нэг тиймэрхүү байна. Манайханд хэлж ярих юм юу вэ? Оо тэгээд дэмждэг та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд контентод явцгаах боллоо. Оо тэгээд нэрэ шинэ цуврал гиснээс марач одоо шинэ цуврал. Бидний нөгөө нэг одоо бид нар нөгөө хайлын үед өгцөн. Хайлын үед ямар ч баяр хүлээ. Тэгээд яг хоо бидний үндэсний баяр биш ч гэсэн яг хоо тэгээд бид нар бас ингээд бас уур амьсгал оруулъя гэдэг үднээсээ бид нар бас нэг аим шинэ тоглоомын цуврал марачнаас яг их орох гэж байгаа. За тэгээд дараагийнх нь бол манай DJ болон Касаг хоёр аль нэгэн дээр нь орох болно. Тэгэд марааш ямарцсан 12 биш. Марааш яг 1 цаг 30 минут гээд аим шиг тоглоомын цуврал эхэлж байгаа нь. Ара шүү. Йей. Гинэ. Ямар тоглоом? Тийм үү? Тийм үү? Нэг байга хүмүүс юу байг? Юм уу? За за гайз. За. Тийм биш. За. Юу мэрэгчээсээ саяг. Окей. За. За тэгээд би нэг гоё дуу болоо тий. Аудио library-гаас тэгэл дуусгая та. Тэгэд давтаж үдчихэж байгаа хүмүүсээ лайка дараад, share хийгээ, subscribe дараарай. Одоо би өөрийгөө ер сэрэг юм штэрэ. Би 30,000 хүрлээ guys. 30,000 хүрлээ. Өөрийгөө ер сэрэг юм. 30,000 хүрлээ guys. Тэгээ 30,000 хүрэх юм бол нэрэ үнэхээр бас үнэхээр л гоё их болно. Тийм болохоор тэгээ subscribe дараарай. За. Peace out. Дараа дараач хаа. Сайн уу халтай апстрэл утцгаа. Түр баяр та. Тэж байла.